맴. 어이 왔다. 어이. 뒤인이 비보로 더더더니요. 얘는 멍청 싸는 거 맞춰요? 알지? 얘네 가라. 예리 님근 좋다 이런 거지. 그 하인 팀인데. 자나 생기치 있으면 막 어쩌대. 아래 생기치 호철구대. 더린 술듯해. 징큰 몽겸치 나도 징큰 게 좋아야 말고지. 야무치 위탈 쇼가 세게 좋아하시대. 그 지인이 가라. 아차갈 쳐지. 아유. 근친이. 내리 아차갈 쳐지. 자유태슈. 네가 하트 만주르, 덴디 야폰, 히아탓, 앙글, 아메리크 마스 히마노이흥 흐릴디지 와가 너가 멍그누대 신질간도 억스누? 억스 억스 유싱호 유싱호 엔 유싱객 지른 야물흥배 엔 오른 부스니 질데 이흐 리드위 어떠흥다 가이흐 하트간 야와와흐 야와와흐 그득신 욕수구 Сарай өмөл тэнд явж байсан сурагтай. Бодвол одоо наашилж яваа биз. Энэ асуудлыг ер нь зөвлөлтийн нөхцөд мэдэгдэнэ. Дайл банк цахилгаан биш. Орж болох уу? Ороор. Өгсөн мөнгөнүүдийг зүсч шинжилгээ хийж үзлээ. Ихэнх нь мөнгөөр хөнгөн бүрсэн зэссоснууд байна. Хийсэн байдал сутгсан юм шинжилж үзэхэд гар хэсэг болох нь нотлогдлоо. Үсгийн алдаа гаргасныг бодоход гадаадын хүн хийсэн болов уу? Яарвал даард юм даа хөө. Яасан дүргэн шийд гаргах юм дэ? Алив наад мөнгөнүүд ээ? Сайн л дарахан хийч дээ. Харин сундуй чиний гадаадын хүн хийсэн болов гэдэг чинь ортой байх шүү. Харин тийм ээ дарга. Би бүр мөрний нэржигрэг толчсон л доо. Бас эсэр дутчих вэ нэл. Сангийн эрхэм ярвтангууд сайн л үст дээ. Сайн, та амархан сайн байна уу? Сайн. Алд бид олдсон 15 төгрөгөн авсаар эвтэг нь бодож. Цалин цагаан биеийн цаас болгож солиулахар ирлээ. Өө, тэр бодлого яах вэ? Цалин цагаан юм цаас болгож солихдоо та хоёр дуртай байлгүй яах вэ? Шалихгүй юм дөө 500 төгрөг. Өө та чинь. За энэ төгрөгчтэй ийшээ тийшээ бултарч ялгуулчих гэдэл
Эхэш төрөлхөд цаасан ч дэр юм уу та? Та 10 орвоор нөрөө тавьчих. Тэгье. Би одоохон тоолоод авчих. За. Бану хоро хоро ю 11 дэгээрээ би банкны болдон байна. Тийм банкны болдон байна. Одоо нэг жоохон мөнгөтэй болоод байна. Тийм тийм. За мэдлээ. Сайн хүн санаа гараа гэж албаны яралтай мөнгө өгөх ёстой дутаад байсан юм. Одоо л гүйцэх нь. Наадгүй бол яах вэ юм бол та? Сайн байна уу? Сай. Хай. Хай. Манай пүүсне бичээж байна. Доктор газар мөнгө яваа ба. Та яхан хүлээж вэ? Би энэ хүний мөнгө тоолоод авчихъя. Дараа нь таны гоёлгыг хий. Аа, тийг ба. Тийг ба. Тама. 1 2 3 4 5. За сайн байцгаана. Сайн сайн байна. Та түр гарч байхгүй юу? Би далгын ажилтай байна. Нэг ажлаа дуусааг байхад юу ч юмд. Бодл. Чи юу болж байна тань? Би та тайв. Бид нэг дагаад яв. Би яасан бэ? Яв яв. Би гэмгүй хүм. Камер намайг яадаг жооч жооч. Яв. Би яасан. Хаяа. Энийг харж байна уу? Хинээс авсан? Хэд мөр худалдаад? Хаанхын хэнд? Би уг нь энтхий хүн биш л дээ. Хэд мөр л үн хөрөх санаа тэнд ирсэн. Хаанхын хэнийг ч бүү мэд. Нэг танихгүй ирэл нөгөө хэд юм авсан? Тэр хүн чинь царай зүс бивэлдраар ямар шоу хүн байсан. Содон тэмдэг бие юу? Эд, би мал зүсэлж явснаас хүн зүсэлж явсангүй. Харин нэг очиртай нэр хэлэх шиг болсон. Аа, тийм. Содон гиснээс нэг сайхан гаанстай. Төө гар урт ийм бүдүүн хас суруултай. Би тэрийн шохорход ав юу гэтэл надад өнөрхөд өгөөгүй. Харахад залуу хүн мөртлөө их баян хүн шиг харагдсан. Богцоо зад татаал дотроос нь ата гатгаар нь гаргаж ирээд байсан. Тэр нь одоо энэ. Та тэр хүнээ дахиад харвал таних уу? Таних уу? Гарын хавсгийг зур. Би бичиг мэдэхгүй л дээ. Тэгвэл мэ. Баригдсан хүмүүс чухам ямар мөнгө авч байгаагаа мэдлгүй гэндэж хэлтэ. Чи сам байс руу яралтай яв. Тэнд ярилцсан ёсороо ажлаа сохон байгуул. Хүмүүс чинь бэлэн биз дээ. Бэлэн. Харин би мөрдөж байгаа хэрэг яах вэ? Суу. Нэгэн тэхэл симиг дуусгахгүй бол зүгээр юмсан. Тэрийг өөр хүнд шилжүүлнэ. Энэ ажил чамаас илүү тохирох юм байх. Тэгэд ч яаралтай шийдэж учир нь илрүүлэх тухай засгийн газрын шийд байгаа. Яарамшлахгүй бол болохгүй. Нансал байна. Бүх юм бэлэн болсон. Тийм. Маргааш. Банкны ажиллагааг маргааш өглөө эхлэе гэж байна. Чи явж бэлтгэлээ анга. Мэдлэг үүсгэ. Машина хаттаа.
нөгөө намжилт гэж энэ шүү дээ. Тэр дундаа сууж байгаа. Энд чинь урд гайд байсагч ажиглаад одоо энэ банкнд ирсэн юм. Нүгэл нүдэрэ гарна гэж үний юм да. Гайд байхдаа хичнээн хүний имийг илүү дутуу үзэж хураас гэж бодлоо. Манай мо далай хүртэл алсан шүү дээ. Одоо улсын мөнгө идээд баригдаж байгаа нь энэ. Тийм ээ улсын мөнгө. Бас хуурамч юм хийсэн юм.真早，你们看看，曹秋以前不。曹部被那走了几回，什么？我到屋里屋子去，要么不得，那个人把他搞的给走脱的。非要想个办法。我明天老。被那些黑暗们看看是无理取闹，阿拉晓得。怎么能和你们年轻人一样，能分辨是非？据我看来，你也很对，我都是那么听，要么你我去那个走路他那儿去，也这么听。 Миний санахад энэ монголчуудыг цэрэг зевсгээр биш. Ганцхан эдвара мөнгө зоосоор л дөнгөж болох юм. Бид өөрсөндөө байгаа хүчийг дутуу үнэлж байна. Биднийг ихэс дээдсч харж хамгаална. Чи ашиг алдаад байгаа, тийм биз дээ? Арахгүй шүүд. Чамайг Орос Монгол хоёр хоршоо хавсарч зөхөж байгаа юм чинь. 내가 어떤 일 했는지 봐. 혼이 힘쓴 우기 다가지 힘쓴 힘쓰일다. 니먼 바 부피, 전차 동성연 등 화우. 다나라 몽골어로 소들단, 사이 다이름 둔스. 이런 얼서 쓰리차 덕구가 바락 돌돌아라 그때가 벌써 자자. 몽골 몽기가 마시킬 속을 얻을지 따라드매. 이드니 가르스 몽근이 노치 바라하르크테 몽골 몽근 두그르긴 하일 울하드 비든 야마르크 치브리 몽 거르진 그지 타나르 보다쥬 몽골 방크나스 오르스디흥 이드바라가라 바르사알지 이히흥 몽 우르크신 고유 올볼 명근 두그르긴 우스 허이르쏜 타이빈 엔차니 치브리시 보나 Тэндээс ирж байгаа худалдаачдад Монгол мөнгөнд төгөрөг их хэрэгтэй. Ингээд бодоход яванда Монголын банк, Монгол их биш, биднийх болж болох юм шүү. Ер нь бүгдээрээ ингэцгээв яасан. Том мэргэн үг байна. Ахын хэлснийг биелүүлье. За та... тийш ороо татуура тушаачих. Ай, дарага. Энэ ясаа их татавана бичи са байна. Хуйлтэй юм чинь төлөхөд болно доо. Ясаа их одож байна. Хонгоо хийва. Танай. Ясаа их одосаа. Намай чала байцаа гэчэг таня хоо. Таньна. Тарастан дэг юм уу? Эй, тани халавара хоо. Тэр манай дээрээ уйи тоньши хоо. Одо бэя. Одоо энд байхгүй. Монгол банкнд ажиллаж байгаа гэсэн. Ай, дарага. Эй, танай манай, энэ жаха юмадыр наше цайша гэж я. Юу кена харя, хойуула, энэ үгэрэ тухэр болы яр, май. Болохгүй, болж үзэрх юм, бол. Үй яха, або. Або, або. Та явж татура хуралаг. Пый. Ай, Никола. Кай. А я могу. Чай в нахуй. О, май. Да. Ты хоёр цай гэсэн штэ. Хей. Цай үнтэй уу сайн шо. Юу гэнэ? Та
тэрэ газара дай болж ийна. Бараа ирэх хэцүү болсон шүү. Газара газара та чонаа төлөйна. Нэг цай дөрвөө яч болсон. Тэгвэл өөр дэлгүүрээс үнээр нь авахос аль мөнгө өгөх? Аль өгөх? Тига тига. Хачи ялагагүй. Манайхан хямдахаа шүү. Цайны үнэ мэгдээ сүйдээ. Зарим нь 5-6 гээд хөдлөхгүй байгаа юм. Манайха үнэ ярьсаа. Чиний үнэ хэлгэж гайгүй хэвтэнэ. Хай, бай бай. Энэ баса үнэ ташо. Хай я, заятов 先生, 您 什么时候 来的? 我没有看见你. Ноин заятов, та хэдий дэрвэ? Би нөхөр Монголтай маргалдаж байгаад эрхэм таны эрхийг анзаарсангүй шүү. Би данжаадаг дуутах уу? Зүгээр зүгээр. Танаа чинь цайныхаа үнийг яагаад нэмчихсэн байдаг вэ? Ээ, ноён том минь би тэрийг яаж мэдхэв дээ? Таураар. За за. Би таны загсан цайг авчирсан да. Ашгүй дээ. Бид цайныхаа үнийг өмсөн. Ашгүй нэг чинь бодно. Монгол банкнд танил байвал айхуухан зээл авмаар л байх юм. Одоо тэгээ зээл авахдаа хэцүү болчихэд. Та сүүхэтэйсэн дээ. Танд тэнд дотн танил байхгүй үз? Урд зүүн гайлын хоронд байсан намжил тэнд байдаг сургалтай. Тэгэхэд би ч бас багцаа зээл авахснаатай байгаа. Үер нь авдагч юм билүү гэж бодож байна. Эрхэм данжаад. Танай энд 1-4 янчаа нь хүрч байгаа юм бол би танд нэг нь 3-аар л хөстө. Иш тунш минь чинь юу гэсэн үг вэ? Та намайг бололцоо мутаг мэдсэрвэж юунд ийм их үн хэлнэ вэ? Ер нь та бид хоёрын хооронд учир нь олдохгүй нэг гогцоо бий болчиход байгааг та эрх хүч мэдэж байгаа бол үгүй ч найдаж байна. Юун гогцоо байдаг лээ? Танай ананд очроос авсан хуурамч мөнгөө би яадгийн билээ л гэж сэтгэл их зовж байна дээ. Та юу гэв? Хуурамч мөнгө гэнэ үү? Танай зарц ананд очир гэдэг монгол надад нийтдээ 1 түмэн төгрөг авчирч би түүний цаасар сольж авсан юм. Гэтэл таны явуулдаг тэр мөнгө хуурамч юм байна. Та энэ хоёрыг хар л да. Голдоо зэстэй шүү. Тийм байгаа үз? Энэ хар да. Гүй тэгэхээр ананд очир танай энд ирдэг байсан юм уу? Цаадахч нь хурамч мөн хийдэг байх нэ дээ. Тэр ч ананд очир хийсэн ажил биш, таны хийсэн хэрэг байхаа. Би танаас авсан хурамч мөнгөн жинхэнэ болгож авах хэрэгтэй болоод байна. Би яалаа гэж хурамч мөнгө хийхийг цаадахч ногт мэдэхгүй юм байна. Тэгвэл таны ингэ дураараан сагнаж ганцаараа баяжчих гэж үтгэж байгааг чинь яо данжаадад хэлэхээс өөр арга алга да. Ах минь та юмны учрыг сайн олох хэрэгтэй юм да. Яг данжаадад хэлж болно. Та хэл хэлтэрнийг. Харин тэрэн дээрээ хөрвөл би ч бас таны хэлэх юмтай шүү. Яг хоёулаа гойлгочих юм бол нүз. Та ч бас тийм цэвэрхэн биш шүү дээ. Тэр нэг санаж байна уу? Санахгүй байвал би танд сануулад өгч болно шүү. Та ийм дэмий мэрэж юу хийхв дээ. Харин таны мөнгө хийж байгаа чинь сайн хэрэг. Гэхдээ тэргээ бидэнд хэлчихгүй дээ. Намайг хийсэн гэж хэн хэлж байгаа юм? Мөнгө хийнэ гэдэг чинь над мөтийн санах юм биш. Үгүй хин аргач байхгүй шүү. Та тэгвэл ямар учраас цаасан төгрөг цуглуулж нутгур руугаа гуй болож байгаа юм? Арайч өйтсэн даа тэгээгүй байлгүй. Та 100 төгрөгнөөс 25 төгрөгний цэвэр ашиг олж байгаа шүү дээ. Тийм биз дээ.
你为啥不能汇款呢？当然是可以。他也跟我们都有做了汇款，我都是的。你用安南达钱，你安南达钱给对方搞这个啥子了？就做什么给，差什么给，啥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 什么
тэр надо хтамаагүй. Та идэж үз. Дотоодыг хамгаалгад хэлчихвэл тэр бас хамаагүй юу. Итгий сүрдүүл. Тэгэж ярих юм бол чи битэр хоёулан хүний нутагт голцоогооч юу бол. Яг Монголын дотоодыг хамгаалахад очвол очий л доо. Чи Захарын хэдэн хулгайч нараар мал хулгайлуулж хил гаргаж байсныг чинь би харсныхан хувьд хэлээдэгч болох байлгүй. Та юунд ингэж уурлнав дээ? Ялгаагүй хоёулаа л адилхан шоронцсон шүү дээ. Нэг нь нэгийг ингэж чадаад яах вэ? Та нутагтаа нь явуулсан мөнгнөөс 30,000 ян чанад шилж үүч. Тэгээд энэ цайныхан үнийг нэг төгрөг болгоч. Тэгээд л 8-аа таарлаа. Монгол төгрөг хурааж хайлаад авах нь миний зөв. Хуурамч мөнгө хийх нь таны зөв. Хоёулаа зөв. Ингээд хоёулаа зөгцөе. Тихо. За яах вэ? Ананд очир хуурамч мөнгө авч ирсэн эсгийг би тэнд очоод шалгана. Хэрвээ тэр үнэхээр залилсан бол би чиний алдагдлыг хэлснээр чинь төлий. Харин би энэ хуурамч мөнгийг хийгээгүй шүү. Би ер нь цаашдаа чамд бараа өгч чадахгүй байх. Чи өөр газраас бараа авна үү? Та юунд ингэв дээ? Танай тэндээс бараа авахгүй бол би өөр хаанаас авах юм? За ер нь болно. Би яах вэ? Цайныхаа үнийг нэмэгдэл алдагдлаа олчихно. Харин та тэр Монголынхан учрыг олохгүй бол өөрөө хэцүүдж магадгүй шүү. Хачин хэрэг болох нэ? Би ямар ч байсан Монгол банкаар нэг ороод гарна. Та энд хонох юм байгаа үстэ. Зугаацах юм чи биш үү? Ай, дараага. Намаа чара дараага бэй ёо. Бэдаа бэлтэй саад улаад гош. Ох, айчи саа. Бэд ажилтай бэй. Ай, танай сайн байр оо. Ай, дараага. Намаа чара дараага бэй ёо. Та, яах нь? Ай, манай түнш, манай олзан аа. Түншээ? Банкнаас хулгай хэгээд шорон дарсан дах. Тэхээр та хоёр чин түнш юм биз дээ? Егой шоу. Тэрэ, манай нэг зуу яны ча зээлэсэ. Одоу бода тала, өгөгөй шоу. Ай, тэг ясан мүху. Ай, я. Харилцан тусалцах оршоо түүхий дэлтгэлийг 6 сарын хугацаагаар санхүүжүүлэх 100,000 төгрөг Стромонг цай худалдаж авах зориулж Тинзан руу 150,000 мексик доллар шилжүүлэх Дүн Пүю, Дүн Тунхуа зэрэг пүүс эдвараагаар барьцаалж 200,000 төгрөг зээлдүүлэхийг хүссэн байна. Хятадын худалдаачид сүүлийн үед их хэмжээний зээл авах гэж оролддог болсон байна. Бид жилдээ 14-16 сая төгрөг хятадд гоё буулна гэдэг бол их тоо шүү нөхөд юм. Гэтэл хятадын банкуд Монгол мөнгөний нэмэгдлийн оронд хятад мөнгө авахгүй заавал цэвэр мөнгө авах гэж нэгтгэв бас.
Тэгэхээр одоо хоршоо Стромонгийн хүсэлтийг ясаар болгаад зөвхөн хятад худалдаачдын зээлийн асуудлыг л ярилцаж шийдэцгээе. Хятад худалдаачдад зээл олгох юм бол зөвхөн вексельээр л агвал ашигтай. Бид урд өмнө бас алдаж оноож байсан удаа тийш. Энэ зөв зүйтэй санал байна. Тэгж л хяналтаа чангадахгүй л ерөөсө болохгүй. Хятад тугаа түн зөв юм ярьж байна. Гадаадд гойвулж байгаа мөнгөний талаар ер нь нэмэлт дараа хэмжээ авч нарийн үзэхгүй бол болохгүй бол. Өчигдөр ирсэн мэдээнд хаалганд хятад банкны салбараас аж банкны салбар чиглүүлж байгаа мөнгөн тэмдэгтүүд дотор сэжигтэй мөнгө нилээд байна гэж мэдээсэн. Энд хуурамч мөнгөний асуудал ч бас тэрнтэй холбоотой байж таарна. Энэ л бидний сэтгэлийг төгшүүлж байна. Энэ талаар дотоодыг хамгаалах газар тодорхойлох хэмжээ авч байгаа. Ийм булаа явдал үүсэж байгаа өнөө үед бид сонор сэрэмжээ улам өндөр болгож ажиллах зүйтэй гэж үзэж байна. Зээлийн асуудалч тэр учиртай хандая. Хин хин ямар хэмжээний зээл авч байгааг бид тодорхой бүртгэл үзэх нь зүйтэй байх шүү. Тийм ээ. Өргөн хэрэгцээний цай метийн барааны үнийг хятад худалдаачи дураараа нэмж хасж байна. Уг нь манайхантай тахирлцж байж үнийг өөрчлөх ёстой биз дээ. Цаашид ийм явдал гаргаж хэрхэвч болохгүй. Юрин тэгээд хүмүүс Орос цай барааг их авахулсан байна. Тэгэхээр зөвлөлтийн барааг аль болох ихээр худалдаанд гаргахын зүйд. Чонд нь чи энэ үртгэлээ дарь гаргаж ир. За. Тэгээд наад нэг холон зээлэн эвийн олж хэд хоног хойшлуулахыг бат. За юм шивд. За. За хоёр. Хэнтгүүгэн. Хэцээ юм сууд байсан. Бодлоо ихтэж. Аа, тэгвэл энийг аваа. Энэ жинхэнэ сууд шүү. Хүмүүс аа, халимээ саваа. Хай дооха. Аа, энэ чи юу? Энэ хүмүүс байна. Юу нэ? Хүмүүс аа, хүмүүс мэдэнэ. Хүмүүс байхтай чаах үү? Гэр авчид ийлэхгүй байж малын эрүү амт зүгээр байлгахгүй. Гэхдээ энэ хүн амтны аач гэж дээ. Шилхэн дээр баригдсан юм адгуусыг ямар л өгтөө улсад наймаар жав гэж дээ. Цай. Юу гэнэ? Өмнө чи наадмаараа шохорход байгаа юм болов өөр дээрэн өмдөө нэмээд ч дээ. Миний үртгийг хоостыг бол таны шиг муу юм уу царь нь юу л бол. Ахгүй үг нь ам шигэн хазайдаг болсон юм уу та? Чэгшлээд өгч бол энэ шүү. Юу гэнэ хойш? Морийн хатгайд минь хүрнэ гинэч. Харж байна уу энэ? Эр хүнийг элдвэж төрсөн болсноор нь дайрдаг. Яас их задарсан. Чамын олон чонон байдгаас хүний олон хүнэн байдаг. Зар чадахгүй зах тарих заамд чадахгүй гэж цорцох санаатайч. Анан дочир гэж хэн болохыг чи үзэх болно гай. Эхэр байх нэ. Хэнгэгчвч. Хүрээ гайлын хорон амжилгад дуусан. Омогч нь дарагдсан бол наадмын хоёр атца яаж өгөх юм те? Элч нь хүрдэг юм бол хороор авал та. Ингээр ястаа өөрийн чинь өмдтэй чинь. Бас дээрээс наадмын атцгач авч дөнгөх байлгүй те? Thank you.
이거 봐라. 다가드 넥질 다리. 꼴레 빠시. 자자자자. 가르게레스 벗은 온 게득진. 약구들이 왜 치타른다. 여름아, 허유다 자 조가임 날씨 사이신 고직스 지하기 허근 보소서. 인기지 여름 요기게 더슨 캐리그에 인기지 미시웨진 아래치고 방크나스 자흥 하토임 덕시치스 오자자 태굴치 야호 비 호드가이 히트웨 하른 나이메 워스키치네 자얏 나이메니 바로 온가르기치 메트 Тэр заяат наймаа гэдэг чинь яадаг хүн юм бэ? Яах вэ? Нэг муу наймаа чинь. Би тэрний мөнгийг ээж тийшин зөөж борлуулдаг юм. Ингис гэж байгаад би сендер васган дээр очиж хүн шиг амьдэрнаа. Хөр хийм. Намайг хүлээгээд л шанал суугаад аа. Ай шиг айли ихнэр болгоно гэд амалчихсан. Ананд хүч хэлсэндэ хүрнэтээ. За ил. О, бол. Бол. За арих. Арих. Орон шил арихын. Ямар арих. Тэр яад тийм. За ууч ууч. Үгүй ээ, тэр энэ. Согтгоо яах вэ энэ. За уул даа. За. Вэ? Чи ингэж явдаг вэ? Яаж вэ? Чи усын мөнгөг хуурам цаар үлдээ. Ингийн ардыг хөөрсөг гэдэг. Ямар утаа хамтдаг хамгаалаа. Хүмүүс ингэж харж байгаа. Баля, баля. Чи ягаад чи? Баля. Баля. Сагт том уу чи бэ? Би таныг бариулах таал бариулна. Аа. Асууны шүү. Цаны шүрмсэ тааж байгаад бариулна да. Би чамаг. Ой ой. Хөөч бүр. Чич морьем да. Сагтам уу луурчин бэ? Алх нь вэ шүү. Банктынгийн хасавна салах гэж байгаа хару. Сайн нэг хүн хуурамч мөнгөнд хэрэгж юу яриад байгаа. Хэмэтгүү. Дэмэд онгосчод байхгүй юу? Ямар юмних нь хуурамч мөнгө байх. Харин чич миний аминд ордоо шүү. Я чич чинь хариулна. Заяат наймаа чинь тавиачиж ажид оруулж өгнө. За тэр чи яама. Ямар ч гэсэн зарцаа ажид. За за яв. Хай. Хая, энийг яана. За за. Ой, үчи. Энийг онгойд. Мошоод, мошоод. Бүгж сабана. Сая мод ойрсон л ингэлээ л дээ. Мошоохоо явахгүй бол дотоодыг хамгаалахыг дагуулад ирж мэдэн шүү. За явь. Энийг пасс яана. Оо мо элчик ма хай та тэр хүмүүсээ жоом хаанахын юу хүмүүс болохыг мдэггүй юм шивдэ эргүү толгой би нэр усын асуугаагүй миний төмөн буруу харин үзүү сайн тань шун лэгтүүл шулан болно хичил боллоо тантай одоохондоо ял хэлэлцэхгүй гэртэ харж бай. Иш идэш явсны хэрэггүй. Дуудсан цагт бэлэн байна шүү. Тэгье. Э төр юм инсүлдэгч. Би ирэлгүй яах вэ? Заавал ирнэ. Ялалаа дарга минь. Дарга. Ороон ороогоор ихчээр тэр бас нэг мөл уурс тентэн нийлээд авчи. Та тэдний шиг бариад намайг нэг өр ширгүү болгоод өгч үзээрэй дэ. Тэд хаа олдхоо. Та санаа зовлтгүй явж болно. За тэгье. Намжил маань ямарчлагсан нэг юм нэсэжүрээ сатгсан бололт. Одоо холбоо барьхал байгаа та. Итгэл олж ухын тулд одоохондоо холбоо барьж болохгүй. Сэм
байна уу? Сайн, сайн байна уу? Яасан их удасаа? Данжаад бай юу? Байна, байна. Ай. Ай, тунша. Эсэ сава. Тя. Ай, тана яасан их удасаа? Наймаа бүтсэн шүү. Эн. А, ай, иге сай байра. Тана иге сай байра. Ай, тонша замата яталаса. Жаха ятарса. А. Тэр үтгэхэд балах шахсан. Хоёосо. Нөгөө морь авсан хүн таарлаад хуурамч мөнгө өгсөн гээд. Харин энэ надтай ирсэн намжид гихчэн аминд орлоо. Ой. Хөй, тэр яасаа их солио таймай та байсо. А, харин тэр намуулчва гэж ханахэ ямар хөө байна? Бидэнд хэрэг болох сайн эрх үү? Оо, харин түншин солиулахаар өгсөн мөнгө жаахан бодлянтай юм аа да. Оо, чи юу яраа? Оо, ямар ямар тэмээ данга санаач. Оо. Ай, түншин. Би чамайг дахиад нэг хурэ ороорха хэлэг байна. Аяха, ирээсэн хойчин тоглоц ясаар тоцохон батва. Ай, чээл, одоо хада, энэ нэг авч байва. Ай, тя. Яха болоно. Та, залтай болохоос биш чээ. Нарийн хүн биш юм а. Ай, тэр яха. Үнэн чээр ажилаж яха хүнда. Манай дуратай. Өрэйчэ хочара манай ажилоу энэхэр икэ сай ябачу эсэ. Ай, харя чамошыгэ сай тосалагча такэд хана солода. Ай, мэдэка. Яху, энэ намчлиг авчих. Бэлтэй сүрхэй хүн байна лэш. Мөнгэн дургүй хэм байла. Лав дуртай жүгшөөрн. Ай, тунгэнэшэ. Танай замурда ядараса байха. Одо явж аа. Маргааш дахиада замуудо галана. Одо ика амар хайжал бүтээн. Ганцхо бичиг юу авагтад хүрэгээд гүй цаа. За ца. Гуалай. Нашир. Найныг тоолоод авчих. Ана дайш уу? Чи тэр ирсэн хүний имийг сайн нэгж үзээрэй. Анамдын хэлснээр бол бидэнд хэрэгтэй өнгөсөн шүү. Сайн хооллож ундлаарай. За юу. Хэрвээ энэ хүн нөгөө банкинд байсан намжил мөн бол эдтэй хүн өрхтээд авчих болж. Монгол мөнгөний учир мэддэг хүнтэй болж. Харин надад тунж завшаантай эрэг болно одоо. Монголчуудын ярьдгаар шартос өөрөө аманд ороод ирж байгаа юм биш байгаа да. Это
王八蛋，你站起来！你这是干什么？你还这个作品表演的还看我吗？我告诉你，你是王八蛋，你是个牲口，你这什么东西？我养活你吗？你为什么不工作呢？好，我打死你！这单家的是很得很得，啊？哦，那么急了，吞下有啥说的啊？哎，快快！哎，东西，妈的，伊拉那边就黑了块羊啥？找了个七万块的，大概你看莫办了啊？再提两回。一下一下。要杀了个的 ending 个饺子的，哎，这里婚礼咱们会做，大概就爱吃点肉片的。哎，突然忙过了，我个羊啥我能办了？一下没了。可以，恁去打一阵，喊恁个出去读书是我事。嗨，妈的，那么急了，同学，好像做干的好老的，同学没了晚上笑。哎，那呀哈，给我们外面打，我不去太阳，呀一下子惨我。这我到很干了，我就得去。哎呀，太哥，该家三班肯定得听见多少声情，一点不用花个人多多去。昨天不是，好大个钱得的。哎呀，他那亚啥，好大个黑啥？咱的黑心一个个好的好人这么多，到时候都喊俺们当家庭当吃吃。哎呦，有劲啊！啊，到这二号人二七还有个亚的吃了一宿，人家是等三毛到家玩的，把那个肉干的么？天到这头头好了，就到青岛那边去。嗨，他们提些个哑巴鸡，也马上要把给了。他们马上好用了，爱点了害羞。哎，有的是他们马上应该会的哇。还有那个红叶花，走过来的时候弹出去，毕竟这个二哥就是吃好的，得吃的，就往前面带我弄死的。嗨，得了呀哈，得了改个办哦，马上把上那个么当家的玩笑啊。那都那个家族啊。хатуу юм байгаа юм. Тэр нэгэ чамаар заадагч учрыг нь олд юм уу гэж бодох юм. Хай тэр болоо наа. Ай. Намай жалай тунши танай манай нэгэ жаха тосо болоо аа. Дэг яадаг. Бэн яла. Хо. Ийшэ соо. За. Ай. Манай пузэ нэгэ жаха цаасан тоголого хэлэгэ тэбай. Ама. Монгол ага дунара монгол тогологэ дорай тайшо.他是通过那个阿姐呀，我哈跪了个黑的阿妈那边了。你不是爱打东西，干啥子啊？哎，这个家哈，一个人都好有了，总通过那个少有了哇。这个都才些八个。到底干嘛回来的？我不是闹不是。哎，你干啥？东西摆的，摆的。咋？哎，得了呀，那个家。马来人这个帮干那哈，打那他心里我都说的白了，抢嘛他你喝过白哈？嘿嘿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 你一路平安。张家口有什么消息？他三爷我接了，是的，他从我到山里有他。我不让你多劳累，办完事后让你回去。赵当家的，那么着急？家我那因提里吉三德斯那个我喝的酒喝到黑里怪贪。对那件事，提里黑里提那男的，有的都可过分。他办不了我的忙。咱都是那都的，你们我操死，你们没说老多话。在这里有一个。харин энд намжил гэд нэг сэргэлэн ирвээ. Би өөрөө туслагчаа болгодгийн билүү гэж бодсон юм. Гэвч эзэдийн хэрэг өчүүхэн минийхээс тээгүүр болохоор яах вэ? Жаа оноо энэ талд нийцвэл авч болох юм биз.
Өрдгайлд байхад нь би таньдаг байсан. Дараа нь садахч нь Монгол банкнд сүрхий даамал хийж байгаад жаал мөнгө зөвчихө шоронд орсон юм. Тэндээсээ оргож босоод одоо энд байж байгаа юм баггүй юу? Данс гүйлгээний нарийн учрыг сайн мэддэг. Ялангуяа Монгол банк, Дали банкны хэргийг яггүй сайн мэддэг. Намжлын тухайч би чамаас арай илүү мэдэх байхаа. Би нэг өдөр хаалган буцна. Сарын дараа цаад Монголтойгоо Жиао ноён өргөө сууж байхаа битгий мартаарай. Ясаар болгоё. Та зовлооч. Жиао залтай чон. Ер нь юу сэтгэжгээд мөнггүй лгээ мэддэг монгол хүн сургалж байгаа бол доо чи. Ни бан ши. Та чи баттай хин шүү. Сүүл нь хин чарсан танигтахарыг болох хэрэгтэй байгаа юм. Чи тийм арга мэдэх юм байгаа биз та? Өөрт нэг бичиг яваа. Тэр нэг заавууч хөө буцааж авсарах юм шүү. Мэд үү? Зашаад яв. Амьдрал гэж юм байх үү те ханд. Олны жишгээр амьдраад байхад өлбөрч өгөхгүй болон шүү дээ. Намайг хүмүүсч зүгээр байлгахгүй. Элтвэр оролдож мохоочгүй зүйлээ. Чи минь бодолтой. Чамайг ингэж яваад нэг юм болох вэ гэж өргөж сэтгэл зовох юм. Аав ээжээс үлдсэн хэдэн мал байна. Чи бид хоёрт элбэг хүрнэ. Сэндэр мэн. Одоо ёстой утахгүй. Хүрээ орж иний бичгийг аваачиж өгөөд л болох юм дээр. Мөнгөгөө л яаж амьдрах вэ? Тэр муу ядмагас ер нь юугаараа дутдаг юм? Би ч юм да. Тэрний амлаж байснаас ч илүү гоё л өмсгөөд тэдний 8 ханд чиг гэрварч сайхан амьдрнаа. Нэгэнт би чиний хэмчин ядмагийн тайсанс ямар хамаатай. Өөр болсон цаг шүү дээ. За яатт би нэг дамалчихсан. Хоёрт сүүлчийн мөнгө авах ёстой. Хотод би нэг инжант чамдаа эмэг өгч цагчихсан. Энэ бол сүүлчийн явуулч юу? За яах. Төргөн ирээрээ.
чи намайг танихгүй байна уу? Яч одоо энэ намжлын сүудэр нь боллоо гэж мэдээрээ. Харин шоглож болохгүй шүү. Цаадхыг юу хийх нь, яах нь, хайчих нь гэдгийг л сайн харж байна. Зүр олдно гэж хэлсэн. Энэ их учиртай үгэж таарна. 20 хонж байдаг. Байц. Хосны нүрс зарж байна уу та? Ингэхэд ер нь энэ өвгөн хаанаас гараад ирдэг хэрэг үү? Өвгөн гоо. Хосны нүрс яаж өгөх юм? Хосны нүрс зарах. Зарахгүй юм бол яах гэж захтаар авчирд. Хүн өртөг хэлсийн нэг өлч шатаалгасан юм ярьж авнал гэсэн алгал байна. Энэ үгээр ер нь яадаг юм бол тоо? Хятад хүн үү? Тийм ээ. Монголчууд энэ үгээр яахав? Тийм дээ. Ханас ирж авдаг юм дээ тэгээд? Аа мэдэхгүй. Эчиг юм бодвол энэ үхэн буурлын хүрээнээс л болов уу? Та чалт юм ямаа хийж байгаа юм байна дөө. Өөрт нь ирээд авдаг л байсан юм. Энэ их хосны нүрсийг ганцхан алт мөнгөний дарахан л авна. Буурдын хүрээнд ч юу гэдэг үлээ. Яаж тийш нэг явъя даа байц. Явх уу хөө? Явнаа. Хаашаа явх уу? Заяа тийм бүс рүү. Чү, чү. Тунжи, сэй я бачилеса. Ай джала хэрэгэ бути саба. Ай. Хе-хе. Ика сай пэра. Тавхан зун төр солиулна гэдэг чи юу яах вэ? Нүдэрмхийн зургийн ажил. А тийм а. Анан дэ очила му хорагэ. Баха мунго аваад орого чи цайлэ сашо. Хай манай тунжи тэхэгва. А. Би ханас тэхэвт. Ай тийм а. Хачи юм да. Анан дочир бүр алга болчих гэж баймгүй юм. Алга болхоч болосон шүү. Ай, энэ мөнгө дотороо ма панта юм байх шиг байна. Хутлаа мөнгө байвал мана палаа шүү. Хутлаа гэдэг ч одоо юу гэсэн үг вэ? Ай, таны сонсоогүй ба. Монголын төгрөг дотоо хутлаа мөнгө гарсан шүү. Таны банкэнд байсаг хоо сайн мэдэх ёстой та. Энийг үзв ба. Тэ. Мама найманд яма мөнгө ийрэсэн. Хэмэ тэр зөвлөх мөнгө шил мөнгө бай. Ай, танай та хятад нэг үзэв. А. Нэрийн чинь бодлантай байх шүү. Тэр айдаг наа танай яаж мэдсэн? Намжил энэг мэдхгүй бол намжил биш болно шүү. Хачи. Аа. Тэгэд ямар ярга байна? Эм чин төрийн ууц залтай гэдэг. Чи ямайг та. Ай тойш. Танай надад хийлэва. Энэ мөнгөнөө цоо шинээр байхыг бодоход их л ойрхоноос гараад байна да.
Эй, тонжи. Танай. Энийг мэдэна. Ихэри тамашо. Эй, энийг чамд огоо. Чи ямар хүүхэд хуурч байгаа биш үү? Ер нь чи витрийн наймаач таарахгүй юм шиг байна дөө. Ямар хүн гэж хурамач мөнгө хийжээ. Манай гойлга ч болоо шүү. Тэр ч ястай гайгүй хэвтэнэ. Наан чи сүүлийн шүдгийг авдаатаа хийгээ зассан мөнгөч байж л байна. Тэглээгээд ямар ялгаа нарилах юм биш. Наадхайган чи түн хашир солихгүй бол болохгүй дээ. Ай, түүн ши. Эй, тэр үнэн шүү. Ай, тэгээда. Яванда бага бага ала. Сойли ба. А? Ай. Заяат надаар мөнгөн шалгуулна гэдэг чинь олц. Тэгээд ч намайг мөнгөний солиулыг ихэд дуртай байна. Мөнгөнүүд нь цоош нэрэн байна гэдэг чинь нэг үг. Тэр тухай хэлэхэр заяат тун их цочлоо. Энэ юу нь өөрөө хийгээд байна уу цаанаас нь ирүүлээд байна. Заслаа гэсэн чинь бас алдаатай байдаг. Солиг юм та. Нам жил муу шунлын хүүдий их үйлс авахсанаа тай. Өөрийгөө үн хөргөж байж мэдхийн. Одоо тэгэхээр банкнд шууд өгөөд нэг шалгуулчих. Тэнд эрх биш нэг мэдхийн байгаа үз. Мэдвэл яг мэлцчих нь. Мэдэхгүй бол сануулчих. Улаан цай мачхалаар тэд нар сэжиглэж чадахгүй. Хүмүнэ. Оо. Би мөнгөл оммар байна да. Ялгаагүй дээ үгүй. Наадах чинь ч бас адилхан мөнгө. Намайг хоёр тэмээ носон ийм ямар хөчглөө гэж хөшм маань хангинд гимш байгаа. Зүгээр зүгээр үгүй. Энэ шинэ мөнгө ихөөдөө үрдсэн чивтэй хнэд. Ер нь одоо манай гүйлгэн дандаа л ийм мөнгө гарч байгаа штэ. Ай таалага сай байна оо. Хаа за яах вэ? Ай таалага. Манай пуче ийм мөнгөй ирэсэ байра. Мөн биша манай мидэка. Танаа үзэва. Зүгээр л мөнгө шиг байна шүү. Танаа яаж мэдэна? Шинжлэж ажил мэдэн дээ. Аа. Тэр болоо, аа болоо. Яа. Хотала байвала танаа аваа ба. Ай жинхэнэ болоо. Манай аваа ба. Ай. Эле отана. Хот руу явуул шинжлүүлнэ. Удахгүй хоо. Талага. Манай бичиг. Эй. Монгол бичиг. А. Тэр болгүй яах. Замаа. Гэлэла. Энэ яагаад ирэх вэ? Арай намжлыг сэжиг авчаагүй байгаад. Гүйлгийн хамнгийг шалгуулах гэсэн юм болов уу? Хуурамчинхэн хоёрын үчирийг мэдэх гээд байна уу? Ашиг алдахгүй гэж хичээсэн байж болох юм. Ямар ч байсан үнийг анхаарлаасаа гаргаж болохгүй. Муу санаатай нохой чинь. Тэмдэг төвчгсэн байна шүү.
我把当家的送给银行的钱。当家的，办公室里边是那个蒙哥去了，这个人蒙哥，真狠蒙哥，真是的。你把那马杰尔叫来。是。把马车。去南边这个道子去。这个太贵了。再次。Намжилын хэлсэн нөгөө мэдэгдээд байгаа зураасыг ямар ч байсан олж засъя. Гүнчи тэмдэгтэй мөнгөийг буцаасан бай. Тэд нар энийг мэдэхгүй баймаргүй юм да. Эсвэл нойрмгэлж байгаад өөдөө шалгасангүй юу? Тэхгүй дээ. Нэг л учир байна. Муу санаатай нохойнууд яах гэж байгаа бол та нар. Ай, тунши. Ай, ише сова. Ай, танай, энийг анэг харава. Манай энийг мөнгө банкэнд авайчэдя шэнчилөөсэн байра. Тэгэсэй чэн хуулама чэн мөнгө гэсэй байшо. Энийг ямар очэр байра. Би чамад хэлсэн шт, надаар сож улж байг гэж. Шалгуулан байрн гэж байж банкэнийхэн цэжэг ахуулчхла. Ай, ёсуд айд яма. Надахтайс нэг ацэг алдсан байгаа. Тэнийг нь зас чулууг нь яг л да. Ай, тэр ацаг гэж юу байна? Эн. Энийг илүүдүүлсэн байгаа юм шүү дээ. Хай. Хин ямар хачи юм болж байна? Ямар чөтгөл өнө ингэж хурамч мөнгө хийж байна? Данжасын, нас өндір болж нүдіне харам удачээ. Гэтэл тана энэ хоэр хүнчин хүүбэд хоэрэг данда алзодож байхийн. Гүйнчин бид үхүйл тани мүнг басал үхүншүүдээ. Ото нэг түмэн түгүрг хийчихүйл та бид нэг сулн хэснээ мартаг үйцдээ. Ялаа гэж мартав дээ. Ярсан ерэ яг хэвээр яваага. Та хоэрин хүлсний мүнгө одоо үлдэх насанд чин элбэг хүрлцхээр болоад байгаа. Явхуд чин толоодл гардээр чин тавчин. Тэрин санаа заволтгүй. Чи үнэг харда. Энэ эцсийн зурасыг яг энэ шигэл засчих юмсан. Тэвэл болохан тэ. Харин хүнд мэдвэдэж болохгүй шу. Хэрвээд химбэл таавэд хэн хэнэн балархан тэр. Ао? Данжаад бий юу? Данжаад байхгүй. Хайчва, хүн чухал хэрэг гараад байгаа юмсан. Буулалын хүлээд явсаа. Буурлын хүрээнд чинь манай хүүсний юм бас байдаг хэрэг үү? Ай, нутгааны нэг өвгөнтэй уулзана гэж явсаа. Юуных нь нутгийн өвгөн байх. Болдогсон бол хойноос нь явсан. Дан чин мо уяатай ч хон нүд салгахгүй юм да. Энд дэвсгэртгүүд бол АМ серийн 201 600-аас дарааж байгаа юм шүү. Мэдв. За. Ерэн цаадах чинь чамаа гэж явуулна үст дээ. Ингээд цаадаа тусгаар баярлна да.
баярлалгүй яах вэ? Данжаад бит хоёр чинь баяжиж байгаа ус байхгүй юу? Би энэ дуудаж болохгүй. Салахгүй дагаад байдаг хүн гадаа байна. Гэхдээ нөгөө давг яач вэ? Одоохон ирнэ. Цаадах заяад чинь чон шиг ирвэл шүү. Тэмдэгтэй мөнгөд бидний шалах жоог нь хараав үз. Буцаад очихоор нь би ч гэсэн гайхсан шүү. Та нар тун зөв шийдсэн байна лээ. Мэдээгүй царайлаад байхаар цаадах чинь бүр гайхаж чад. Одоо тэгээд гайгүй болох нь гэж одоод мөнгө өргөжлүүлж хийгээд байгаа юм тей. Сайн байцхан уу? За ямар шоу энэ да? Яах вэ? Нарийн хоол идэж ганцаа угаад л бай. Наад чи бүр жаргаж байгаа хөө. Буулын бүрээний орчимд нүүр сэргэлдэг нэг газар байна. За ят чавдрынхаа тагийг нээсэн шүү. Ерөөсөө за ятыг одоо бариад авчихвал яасан дэ? Яа мэдхгүй. Нэг хүснийг лаваатах нь байгаа. Заяа цайхан буурлын хүрээ яваад ирсэн. Өвчтэй хүн ирэх нь гэж ярьж байна гэнэ лээ. Тэр ч худлаа л да. Явж ирснээсээ хойш солиулах гэж өгөөд байгаа мөнгө нь одоо наадах чинь. Энэн дээр ацгийн алдааг яг зассан байгаа юм шиг. Их сөрхий уран хүн хийгээд байгаа юм да. Эзэн заяа тайгаа боловч цаана нь их бодлаан бий. Энэ үний хол ойрын холбоос үлбэйг л мэдэх хэрэгтэй юм. Учир битүүлэг аллаг гараад байдаг. Саяхан нэг ярийг тамлаж алаад толгойг нь аваад явсан байсан. Одоогоор хэн болох нь мэдэгдэх байгаа юм шүү. Сургагүй алга болсон ананд очирвш байгаа та. Зайлуул бод хүн юмсан. Магадгүй. Энэ гадааны хачин нөхөр гуйлг гуугаа загсаж байна лээ. Лав чиний нэгөө дагуул байх. Сорьвтой өндөр хар юм байна уу? Тий. Мөн л дөө. Би явуулгүй болохгүй. Марцнаас заяал удахгүй хаалган явж магадгүй байгаа. Тэгвэл намайг туслахаар авч явна гэсэн. Яадаг хэрэг үү? Явхан зөв. Яадаг ч байсан яваад үз. Хинтээ уулзах нь сайн мэдэх хэрэгтэй. Ямар нэг ажиллаар л буурлын хүрээ явж ирмээр байх юм. Пүүсний ажиллаар тийшээ явж байгаа ч бас яах вэ? Бид очиж үзэх гэж байгаа цэжиг авахулчих бол бүх юм андалдчихсан шүү дээ. Харин тийм ээ. Тэгвэл зүгээр баларсан юм болно. За яадаг ч байсан үзээд алдах хэрэгтэй. Би саяхан танахаар орсон. Хүүчин мундаг том ирүүлсэн байлээ. Харин ээжийн чинь би жаахан таарав. Манайхан эргэж тойрч байгаа. Муу ихнэр маань л зовж байгаа ах та зайлвал. Өдий олон сараар сургаггүй алга болчихлоо. Учрыг ер нь ихнэр чинь гадралж байгаа. Муу сан хуйлах чингууд дараа ирэхэд ингэж удаавал тарих нь чинь ташуур санагд үдэрэ чи. Өршөг орой ахмал. Бид чинь нарийн шалгаж авах учиртай уус шүү дээ. Thank you.
Танжада, та яс их гоё вэ? Хаалган гор хариг гарлаа. Ингээд бол жаана энд ямар харагдах вэ? Тун сайхан харагдаж байна, их сайхан харагдана. Эхмээ би явах уу? Энэ удаа жаана энэ тушаалаар явж байгаа болохоор чи эндээ үлдэж, энд их ажил амжуулах хэрэгтэй байна. Би намжилтай явна. Сад хаалган гойлго. Мөнгөө солиулаад дор дорн шилжүүлж байхаар тохирсон ш. Ясаас. Игэс. Ай, намочла. Тана хоолой дижи сайхаа малба. Ай. Намочла тоншид шинэ хопцсаар авчирч жоо. Ай, тонши малагаш тэгэд явна. Бас хаш явах гэж. Ай, халага хото явна. Хаалган. Харин та бол чадахгүй л дээ. Ажилсаггүй. Би бол залахгүй юм шүү дээ. Таны ажил үйлсийн төлөө. Бидний үйлс өөдрөг байх болтугай. Түншээ, архич нэнгэж уудаг юм.
Миний ходоод их мөө мөө мөө. Зао сэнсэн да пүкэ. Идэн яо ийшо ба. Ноён яо хөдөрсөн тоглодог үсттэй. Угүй шүү. Ийм хөдөлмөр бол бүр чаддаггүй юм. Дээр чи болвол. Харин улс төрийн хөдөлмөр бол өөр сайн тоглохснатай. Гэхдээ тэр чин одоохондоо бүтлгүй болж магадгүй. Эндэг үндэ та анзаарахгүй л байгаа юм да. Та чин юун утга битүү хэлээд байна. Мөхсгийг нэг л ойлгохгүй байх чинь. Танай зарим хүмүүс ар Монголд хуурамч мөнгө хийгээд байгааг та юу гэж үзэж байна? Ноён тань чинь юу гэнэ вэ? Юун хуурамч мөнгө лээ? Та бид хэрийн ярьсан яриа биелэн олох хараахан болоогүй тухай та дөнгөж саяхан өөрөө над хэлсэн шүү дээ. Харин энд чинь хамгийн чухал байгаа юм. Бид хоёрын улс суртаа ярьсан яриа байгаа гэж би бодож байсан чинь. Монгол танай нэг хүн хуурамч мөнгө хийсэн тухай би сонслоо. Сонсох нь битгий хэлээ тэр мөнгөнөөс нь олоод авсан гэж. Тэр нин байна. Энэ ч одоо жинхэнэ мөнгө биш гэж юу? Биш гэдэг нь нотлогдсон юм. Дуун шал өөр байгаа юм. Тэгээд бас зүсч үзэхэд дотор нь зис хийсэн байлээ. Том бүдүүлэг хийсэн гэж. Би танаас эртээд Монголын банкны нууцыг мэдэх хэрэгтэй байна гэдэг чинь энэ шалбартай. Мэддэг хүнд бол энэнд бидний мэдхгүй алдаа мадаг зөндөл байгаа л доо. Тэгэхээр та Монголын дотоодыг хамгаалах хэдий зүгээр сууж байгаа гэж арай бодож байгаа юм биш үү тээ? Тэгвэл дөрчнийх энэ дүрл болно шүү. Хэрвээ тэнд танай хүнийг барьж авах юм бол дөрчин таны нэртэй шууд холбоотой хэрэг болно. Энэ талаар та энд юу ч мэдэхгүй сууж байдаг чинь тунх гачирхалтай байна. Ер нь ингэхэд тэр заяат гэдэг чинь юу юм? Сам бэс суугаа манай төлөөний хүн Улаанбаатараас юу явагтад нэг битүүлэг захиавчсан байсан юм аа. Тэр заяат гэдэг нь монохоо ийм юм хийсэн байх нь дээ. Ингэхэд би заяатыг дуудуулсан л да. Бас таны сонирхсныг Монголыг олсон гэж битсэн байна лээ. Тэр нь ер нь одоо ингээд ирэх баха. Тэгээ ирэхээр нь ширвэлж том болохгүй шүү. Худалдаа шид ер нь том аюултай болсон байна. Шунал нь хөтлөөд юунд ч үргэж магадгүй. Эхлээд эвийн олж яваад дараа нь учрыг болох хэрэгтэй. Тэр хүн дарах нь бол энэ чинь би хийсэн гэж хэлэхгүй шүү дээ. Монгол хэрэгтэй. Хамаг хэрэг болох нь шүү. Энэ тухай харин та юун сайн олж мэдвэ? Тэр нь санам биш ээ. Өөрөөсөө нууж байдаг зарим нэг нь нууц байдаг шүү дээ. Бидэнд л байдаг. Та нар ч бас байдаг байлгүй дээ. Бид хоёрын өнг зүс ялгаатай боловч амьдрахын хар ухааны үндсэн эц ингэс нэг л юм. Мөнгө гэсэн үг шүү дээ. Ер нь ингэ заяатын энэ явдал бидэнд бас болох юм шүү. Монголын дотоодыг хамгаалах тэрнийг илрүүлээд байвал байна л үз. Тэгээ хуурамч мөнгө энэгээр дууслаа гэж бодоод ирэхээр бүгд эндээс хөдлөмөрсөн. Тун зүйтэй. Бодлогод бодол. Сохорсон биш явшив гэхчээр та ч ястай дорн зүгэн хүний ухаанаар бодож оллоо шүү. Зайл эмжилтэй дэлээ. Ойш, би чамайг таньж байна. Чи манай бүүсэнд очиж байсан шүү дээ, тийм ээ? Тийм ээ, таньжаа да. Урчин төмөр замын ортондор 3 дээрэмчинд алуулах шиглээ. Энэ Монгол байгаагүй уучд үүссэн шүү. Энэ чинь харин чадалтай гэдгэн ч ястай хөрлөгсөн.
Энэ үйл шүмэдгийн үгээ зүгээр л тэнэг хүн дэхийдэн дурхчил. Тэгтээ бас эдний Монгол барилдаан гэд нэг яггүй юм байдгийн. Монголын бараг бүх хэрчүүд л тэрэндээ сань шүү. Тэр идэж ууж байгааг нь хардаг мангар. Харин данс тоос ондч үйлийн өргөө сайн. Бас тэгээд мөнгөнд дуртай гэж байгаа. Шоронд байсан гэсэн яаж гарсан бол? Нутгийн сайн холгайшин хүчээр гарсан юм байна лээ. Гэхдээ энэ чи яаж угаач гарч мэднэ л дээ. Хүн алхаас ч утсан. Өчигдөр лав нэг хүн хуудсыг цааш нь харуулсандаг. Адамс 8 дэч астай яг хэрэгтэй хүн байна даа. Хасача. Хасача, чи наадахтайгаа өөрийнхөө хэлээр ярих. Сайн танилцаж яв. Удахгүй хамтныг албан зүтгэгч юм билүү яаж мэдэх вэ? Би монгол хэлийг мартахыг хүсэж байна. Монгол улс гэж байхгүй улс юм чинь. Та болгоож ирээрэй. Монгол улс байхгүй гэдэг чинь дэмий үг шүү. Монгол улс байхгүй болж болно. Харин энэний төлөө бид ажиллах ёстой юм. Ой, найда. Би танаас нэг сайхан дуулж өгнө. Үзмэ хэрнээсээ. Хасач. Чи наадхыг өрөөнд нь оруулж унтуул. Маргааш бүрэн бүтнээр нь Аадамс ноён сонгож болох шүү. Хөн анжира бод. Ос ос. Харж унтээ.你应当停止在蒙古铸造的兵器。在蒙古铸造的兵器。你应当停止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 在
Уйлэгч юм болгосон ч чадан шүү. Юусын та хоёрын бүх юм энд илгий шүү. Одоо тэр балер ажиллаа зогсоогоор. Ийм болих бүдүүлэг юм гэж байх уу да? Ядахтай монголоор зөв бичих чадахгүй. Үүний чинь чи ганцаар хийх ажил биш. Адамас энэ ажилд чинь сонирхолтой байгаа юм. Энэ мөнгийг бид хэн ч ялгагтахааргүй хийнэ. Гэхдээ машин арах юм. Харин борлуулах ажлын та болгоо. Дээр цагт монгол улсын байх байхгүйг ёстой бид шийднэ. Лай. Лай. Цуди дүр. Цуя. Цуди дүр мэ. Чи битгий санаа зов. Ийм юм бол юу ч биш шүү дээ. Эр хүн болж төлснийг айтайхан хүүхэн алтан мөнгнөөс хойс суух хэрэггүй. Чэн, гаши ван фу. Чэн фу. Энэ юу гэнэ? Бүтэн хагсуу гэхээр би бүтэн гिचглээ. Бүтэн гэдэг чи юу гэсэн үү? Яг тэ илгээ хийж угааж өгөөд тээш өрөөнд дарууллаж цааш нь үйлчлэнэ гэсэн үг шүү дээ. Чи үн хөлснөөс нь битгий зав аа. Бид өлчихнө. Манай данжаа танд хэд үг дамжуулж өгөөч гэж гуйсан юм. Уг нь ялахгүй юм л да. Та энэ Жахын Сиота Монголд очиод тэрний юу хийж байгааг сайн мэдэж байгаарай. Заяат нэртэн Жахын Сио хуурамч мөнгө хийж манай данжаадыг нэхэлж байгаа муухан бололтой. Хэрвээ та тэр бүгдийг магадлж мэдээд намайг очихоор хэлж байвал данжаа таныг сайшаад шагнан шүү. Таныг Монголд багтах газаргүй болсон хүн гэдгийг би мэднэ. За яатч баталж байгаа. Тэгэхээр
단지하던 곳이니 위조제 엔디르게 드리블 단다 이태비슈 비속은 하루쯤 훈일 때 바슬 단식 보다 에밀 훈이가 질 있음 대가 단지하던 남의 사시하지 비쳤다 자르가지 와이나 단위가 몽골 방금 다질지 외승 염노 우치르크 밑에 훈구지 문화 단지하던 더슨 쇼 이니 보다 훈 부흔 팀 잠으로 터갈 타가지 위시 다 약할 수 있도록 요 팀을 임대 비 내게도 헬지 못했고 요는 사악인 바꾸이 이놈 그 내게도 믿음이 되어봇 따라한 목자라가도 어려울 탱캐를 아스가라꾸이 이놈 그 내게 이렇게 못치고 와요 하린 단아인드 친네 안드르크 팀치 아무르 구해도 임바이 야도 저 오직 친 대림치 허이른 야오석구이 테리 아흡 대 비딘 야마르 후퇴일 때임비시 Монгтэй л бол юм бүгдийг олж болно л. Чи намайг яаж зовж явж энэ амьдралын зам руу орсон гэж бодож байна. Чи ч зовж л яваа юм байна да. Отол жарган та. Сохорын газар сохор болох гэдэг. Эр хүн элдвээ юм үзэх юм да. Ингээд Америкадад хоёр ноёны зарц болдог байж. Моо юу исэн л намайг хаулснаас зайлахгүй. За яах вэ? Чамтай нэг тооцоод наа. Бэлэн болсон мөнгийг хурдхан үгүйхгүй бол юм буруугаар эргэж болцсохгүй. Ер нь энэ жанаудаа их ч гэсэн нэг тийш нь болгохгүй бол толгой цустаж мэднэ. Намчал. Муу үхэр чи их үн хүрч байна. За яах вэ? Чамайг би дотоодыг хамгаалахад чинь барьж өгчхөд яваад өгье. Оргодол улгайчийг барьж өгсөн хүнийг тэд нар нэг хэсэгтэй нь л ивэх биз. Сүрээр далайлгаж байж намайг номхотгоно гэж жаа бодсон бол дэмий гэдгийг үзүүлэндэ. Их тоогоод байгаа намжил нь дотоодыг хамгаалахад баригдахаараа эдний булайг нь уудлаад өгнө үз. Хай, Дүнси, яса, ойдаса? Хаалган хотын хөөрхөн хүүхнүүд санагтаад. Амотода ороса. Хая, гоо лаоэ нин хоо. Хай. Ноён хасоо ачала. Танай тэнгэрээс буугаад ирээсэ ба. Яса сонён хоо. Тийм ээ, тэнгэрээс буугаад. Ай, танай сайн ябочи ирээсэ. Сайн. Ноё намчил. Сайн байна уу? Амглаа, та амглан морилж ирэв үү? Иша, иша. Эй, хоолоо унта тулага бэлэда. Тулагара. Нансал дарган хэлдэгч үнэн боллоо та. Энэ хасаачих намайг авах гэж ирснээс зайлахгүй. Нөхөддөгөө уулздаг хэрэг. Давга, чи дотоод аруулд өөрөө зогс. Бус хүмүүсээ түр амраач. Мэдлээ. Алуу намжаал нааша суугаач. За, ажил хэрэг гайгүй бүтэмжтэй л байна уу? Зүгээрээ. Би энэ хэргийн эцгийг үзэхээр нааша яарч ирлээ. Тэд чамайг авч явна гэдэг бидэнд их савшаан бол. Хасоч хэрэг гэж харчин хүн байна уу? Та хасочрыг харчин хүн гэж бас мэддэг юм уу? Мэдлгүй яах. Намжил минь. Чи хайр улсад явах юм. Хаалган хотод очоод мэдэж ирсэн зүйлүүд чинь бидний ажилд их хэрэг болж байна. Энэ удаагийн явалт бүр хүнд хэцүү. Нарийн дайсантай ганцаараа тулгарч болцшгүй. Эхний үед чи ганцаараа л байна. Нэг их удаалгүй хойноос чинь хүн явуулна. Энэ ажил амнаас нь талтайж байж магадгүй. Үгүй гэх газар байхгүй. Яагаад гэвэл хятад манай мөнгөнд тэмдэгтийг хуурамчаар хийж гүйлгэнд оруулж байна. Харбинд байдаг Сесерийн төв банкны хэлтэст тийм хуурамч мөнгө баггүй хэмжээт ирж өнгө, зүс, химжээ, бичлэг, цөм мичлэг
ганцхан ялгаа нь тэрэнд цэвэр мөнгө маш бага орж. Бид одоо шинжилгээ хийж байгаа. Үр дүнгийн хойноос нь хэлүүлнэ. Чамд хэл захих юм байна уу? За та юу ч байх вэ? Харин аргирийнхэн маань ямар шүү байгаа бол тоо. Танайхан сайн. Хүүчин их том болж байгаа. Эхнэр чинь ажлаа хийгээд ерэн сайн. Харин ээж чинь хэд хоногийн өмнө өөд болсон. Бид иргэдэн байж ажил явуудлын яс орно гүйцэтгсэн. Даанч чамд хэл хүргэх, чамайг дуудуулах хэрэг надад байсангүй. Наймжил минь. Бидний энэ ажил бол төрсөн энэ биений хэрэг биш, төр улсын хэрэг болохоор чи юуэ сандах? Хурамч ганц төгөрөг гүйлгээнд ороход л манай улсын хөрөнгөнөөс 4 мг цэвэрэлт алдагдана гэсэн үг шүүд. Энэ бол ард олны хөрөнгө. Хөөр хитэм үү ээж минь? Хүүгээ яас их хүлээгээ бол. Намжила, хүүгийн чин зураг. Том болсон байгаа биз? Болгоомжтой хянуур яваарэ. Тэнд юу ч хийх хэрэг тохиолдож бол. Тэдэнд итгэхдгийн тулд хор явуулахтай зүйлийг хийхэд оролцчих болно. Гэвч альваа зүйлийн учир холбогдлыг сайн бодож хий гаргалгүй тэдэнд итгэл болж явах хэрэгтэй. За, би хичээж явъя. Би харин одоогоор юу хийхээ сайн мэдэхгүй л байна. Чи одоохондоо тэнд очоод байрыг хар. Юу л хий гэсний бүгдийг хийгээл бай. Цаадуул чинь чамайг хардаж, тандаж, сүрхийл юм болцох байлгүй яв гэж. Чи хашир суусан хүн байна. Юу ээ сандах вэ? Одоо яв да. Нөгөө хас учир чинь хардаж мэднэ. За, сайн суцгаж аваарай. Утахгүй олцхийн үлзийтэй ирэлийг. Эй, данжа данайла. Данжа дэрлээ. Эй, та нарын нэртэй данс өчн энд байна. Одоо энд дарах хийж байсан бүх юм юу ч хүү болтол нэвдээд хоггүй цэвэрлэж. Тэгэл бүгдээрээ сайхан найрлацгаая. Нашир. Хоолунд бэлтгэж ширээс. За. Идэд нотгасан. Тэгээд нутагтаа явцгаан. Би та нарынхан хонёс нутагтаа очно. Ахад дүүгийнхэн ёсоор сайхан уулзцгаан.
Найр тэрэ таанар хой хувийхан мөнгөний баримтыг надаас аваар. Аль үйдэцгэ, ууцха бацхан. Хүй, лиха, та ягаад хол идэх байгаа юм бэ? Данжиад мэн шүүдэм өө, тэгээдэч хоолондэм өө, нас өвтэлчээ. Таанарыг ингээд гаднаас чин шатаач хар. Нөгөө ертөнц рүүгэн мөн ч ямархан очин да. Ника. Миний хүү арх битгий хүү. Чи харж байна уу сэг? Их ядарсан байна шүүд. Ийм болно гэж даан цансангүй. Бүгдийг нь хордуулаад алчихч. Мун хоч. Иргэн Заяат. Та бүгд найрамдах Монгол Ард Улсын мөнгөн тэмдэгтийг хуурамчаар үйлдэж. Мөнгө эмгүй олон иргэдийг энэ хэрэгтэй хүчээр татан оролцуулаад. Эцэст нь тэдний амь насыг бүрлэгсэн бузар гэмт хэрэгэ. Хүлээх үү. Бужда. Лия үхтэг оруулаад. Та үнэхээр юуч мэдэхгүй юм биз дээ? Боже та. Та ийшээ суу. Иргэн Литин шо. Та энэ хүнийг таних уу? Танина. Тани хар барах уу? Ёсоо тэ чон. Пүй чон. Миний ганца хүүхийг миний. Та Иргэн Заяатын завраар мөнгөн тэмдэгт хуурамчаар үйлдэж байсан чинь үнэн үү?
Үнья, олы негі хийсан. Ені мұ залі тэхүні гарта би олан жилі зоусан шу. Үнья нгэж байвула бурхан, бурхан негі шиитгэ ба. Дайын мүнгін үтэг чухум яаж хийдэг байсан? Энэ учир ярина ихүү удана нарийн ажил шүү. Та яагаад эсголтой хийдэг байсан? Би энэ яах вэ? Энэ мөн ухаан намайга юу хийгэнэ? Би бүгдийг хийсэн. Энэ намай мөнгө багахи зээс үеийх хий гэж дандаа намайга зодоосан. Иргэн зояа, та одоо хийсэн хэрэгээ хүлээж байна. Бачтаа. Мэдэхгүй юм эцтэй. Мэдэхгүй! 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 Аваад гар. Энэ гурвын алин таны хийсэн мөнгө? Энэ миний хийсэн мөнгө. Нөгөө хоёр нь биш юм биз дээ? Сайн хараарай. Энэ биш ээ. Монгол мөнгө байна. Иргэн лиг гаргаж болно. За харуу, ийм хашир инжа урдаас оруулж ирсэн хуурамч мөнгө, монгол мөнгө хоёрыг ялгахгүй байна шүү дээ.